Арай мэдрэгийн үзэгчтэй. 7 News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч инхвайер миний бие. Мөн оюун төгс миний бие ажиллаж байна. Манай мэдээллийн хөтөлбөр 7 хаалт болонгаар эхлэх болно. Өнөөдрийн 7 хаалт болонгаар Крис Хамфрис шинэ бүсгүйтэй болсон уу? Линдси Лоунес Элизабет Хайдер боо. Кейт Уинслет Тайтаникийн дуунаас засахжээ. Мел Гибсоны эцэг эхнэрээсээ сольжээ. Лэри Гага X-тэйгээ эргэн нэгжээ. Оли Локруу таних хүүхэн халтсангүй. Аштон Кэтчерийн шинэ мотоцикл шинэ бүсгүй. Харин Лос Анжелес ажиллаж байгаа манай папарацуудын дур. Жижигчин Эдди Мофи. Эдгээр мэдээллийг өнөөдрийн 7 хаалт болонгаас хүлээвч үзээрэй. Мэдээнд дээргийн тавтай морилно. 7 хаалт эхэлж байна. Дэлхийн нийтийн урлаг сайлын одуудын хувь амьдралын сайн сайхны сэргэдэг 7 хаалт өнөөдрийн ихний мэдээллээр реалити шоуны од Ким Кардашиантай 72 хоног хамтдаа амьдарсан саксон бөмбөгийн од Крис Хамфрис шинэ бүсгүйтэй болов уу гэсэн мэдээллээр эхлүүлэх гэж байна. Ким Кардашиан Кани Весттэй хайр дурлалаа бүх шуугианцаны хэвлэлээр эхлүүлээд байх орно. Түүний экс нэ залуу Крис байсан байранд л байгаа юм. Нэгдсэн саксон бөмбөгийн Крис Хамфрис Майами бичлэр сайхан нэгэн үл мэддэг эмэгтэйтэй хамт амарч байсныг нь папарацуудын дунд өртөж амжжээ. Тэрээр урт хариустай жижигхэн ягаан бикинитэй багтаж чадсан Миралыг эмэгтэй байсан ба Кими хаач хүрэхгүй эмэгтэй байжээ. Дэдэйли мэлийн мэдээлж байгаагаар тэр эмэгтэй Крисийн шинэ найз охин гэж сурч байгааг нь. Учир нь далайн эргэс өөр газар мөн болцжээ. Гэвч Крисийн найз мэдээлж байгаагаар тэр түүний шинэ найз охин биш бөгөөд тэр болцоогүй гэнэ. Крис түүнтэй ердөө 4 минут хамт байсан. Түүнтэй огтхон ч холбоогүй хэмээн мэдэгджээ. 27 настай Крис болон 31 настай Кардашиан нар 2011 оны 8 сарын 20-нд сүрд үйлэнтэй хурим ёслолоо хийн хамтдаа амьдралаа эхлэл тавьсан ч энэ хурим тэдний зан харилцааны зөрчлөөс болж 3 сар үргэлжилсэн билээ. Тэрээр 4 сараас эхлэн Канавесттэй холбогдох болсон билээ. Холливуудын сахилгагүй жүжигчин Линдси Лоуханаас Элизабет Тайлор Лоу гэсэн мэдээллээр 7 хаалт болон үргэлжилж байна. Линдси Лоуан Элизабет Тайлорын дүр тоглож байгаа талаар бид өмнө нь хүргэж байсан лээ. Харин өнөөдөр та бүхэн энэхүү киноны аль биесны зургуудаас үргэж байна. Шуугиан тарихч Од Ман, Лиз Дик буюу Тайлорын амьдралын сүүлийн жилүүдийг харуулсан кино дүр бүтээж байгаа бүгд Гранд Баллер, Ричард Бартны дүр тоглоно. Тайлортой ижилхэн болсон Линдси Лоуаны шинэхэн зургууд мөн түүний дүр зэрэгс Тэмзэгийн үндэслэн Линдси Лоуан шинэ алхам хийлээ хэмээн мэдэгджээ. Тайлор Бард нар Клеопатра кинонд хамтран тоглосноос хойш хоорондоо холбоотой болж маш их шуугиан дэгдээсэн мөлий. Тэд удалгүй гэрэлсэн бөгөөд Бардн түүний 6 дахь нөхөр нь байсан мөлий. Тэд 10 жил хайсныхаа эцэст 1974 онд саасанч 1 жилийн дараа эргэн гэрлэжээ. Гэсэн ч бас бүлгүүдэж 1976 онд 2 дахь удаагаа засан дуулаанд хосууд үлээ. Алдар Тайтаник киноны гол дүрийг бүтээсэн жүжигчин Кейт Уинслет уг киноны дуунаас залхажээ гэсэн мэдээлэлээр хаб үргэлжилж байна. Хэрэв Кейт Уинслет Тайтаникийн дууг сонсохосоо залхсан бол Селин Дион яасан бол хэрэв хүмүүсийг залхахаар түүхэн романтик киноны дууг шалгаруулахар бол магадгүй Тайтаник киноны дуу шалгарах ба. Селин Дион төдөө шоуд өгсөн ярилцлагадаа Кейт Уинслеттэй хамт оролцжээ. Би энэ дуу хэдэн удаа дуусны толбол бараг галзуурах бах. Одоо сонсохоор үнэхээр залхмаар байдгаа. Энэ дунд дургуй басна гайхах зүйл алга. Дахиж бүр караокеж битгээ дуулаасаа гэж хүсч байна хэмээн ярилцлага өгчээ. Тайтаникийн жүжигчин Кейт Уинслет 3-р сард MTV-д ярилцлага өгтөө. Энэ дунаас би одоо үнэхээр залхсан. Би бүр энэ чинь Селин Дионы дуу шүү дээ. Би энэ дунд ямарч хамаарлаггүй. Би зүгээр л кинонд нь тоглосон гэж хэлмээр санагддаг. Учир нь намайг бар эсвэл ресторанд ормогцол шууд эзэн хөгжмөө солон энэ дууг тавьдаг хэмээн ирсэн байна. Энэ дунд бүх цагийн шилдэг синглэр 1998 онд шалгарч байсан бөгөөд дэлхийд даяар 15 сая хувь зарагдсан байна. Холливуудын нэрч жүжигчин найруулагч Мел Гибсоны хөгшин эцэг эхнэрээсээ сольжээг нь энэ мэдээлэлээр хаб үргэлжилж байна. Тэмцээгийн мэдээлж байгаагаар Мел Гибсоны 93 настай Хатун Гибсон харилцааны ойлголцолгүй болсны улмаас 70 настай Тедди Жойи Гибсоноос сольжээ. Сонирхолтой нь Хатун гэрэлтний тэтгэмж нэхэмжилж байгаа бөгөөд мөн эхнэрээ өмгөөлөгчийнхөө төлбөрийг төлөхийг шаардж байна.
хаатан тэдэн нар хүүхэдгүй бөгөөд харин тэр өмнөх ихнэрээсээ 11 хүүхэдтэйг нь. Тэдгээр хүүхдүүд нь бүгд өөрийн ээж Энтэй хамт байдаг бөгөөд одоо 53 ач зээ нартай болжээ. Хаатан католик шашинтай ба салбарт огт итгэдэггүй нэгэн бөгөөд Тэдди Жой Гибсонтэй 2002 онд гэрлэж байжээ. Дуучин Lady Gaga, цус сурагчийн өдрийн тэмдэглэлийн од, жүжигчин Tyler Kennedy-тэй үерхэд удалгүй саасан тухай мэдээлүүд гараад байсан мөлий. Тэгвэл Lady Gaga X-тэйгээ иргэн Neil Jagan энэ мэдээлэлээр хав үргэлжилж байна. Lady Gaga хуучин найз залуу Tyler Kennedy-тэй иргэн нийлснээр зарлжээ. Тэд 10 сар хамт байсныхаа дараа энэ оны ихэр саасан гэдгийг бид мэднэ. Гэвч Gaga энэхүү салдын шалтгааныг өөрийн дэлхийд тойрсон аялын тоглолт болон завгүй цагийн хуваартгай холбонд тайлбарлаж байсан мөлий. Ас Вегасын баталж байгаагаар тэд дахин оролдоод үзэхэр шийдсэн бөгөөд тэд цаахан хамтдаа Азийн орнууд болох Тайланд, Сингапурын хамт аялсан байна. Их сурвалжийн мэдээлж байгаагаар тэд иргэн нийлснээ баллах гэсэн мэт гар гараа хүлэлцэн бизнесээ алхамж холдохгүй явсан бөгөөд бүр зочид буудлын цахилгаан шатанд өмсөлдсөн гин. Lady Gaga Тайлрын талаар ярихдаа үргэлж сайхан залуу. Үнэхээр халуухан хэмээн ярьдаг байсан бөгөөд одоо ч хэвээрээ байгаа гин. Seven Hub үргэлжилж байна. Манай дараагийн мэдээлэл хөл бөмбөг дуртай залуучуудад зориулагдах болно. Магадгүй та Chelsea-гийн фэн бол анхаарлаа хандуулаарай. Chelsea-гийн Odd Ollie Locke руу нэгэн танихгүй итгэхэд халтсан гэн. Ямар учраас халтсан? Мөн энэ явдлын дэлгэрэнгүй мэдээлэлээр Seven Hub болон үргэлжилж байна. Chelsea-гээс гарч ирсэн Ollie Locke руу яагаад хүмүүс дайрч товтлоод байгаад тэрээр ихэр гайхаж байгааг юм. Учир нь компанийн нь үе үе түүний талаар муугаар ярих болжээ. 24 настай түүнийг Бэм гарагт Kensington Roof Gardens-ийн гадаа явж байхад нь хаанхайг нь мэддэхгүй хүн түүнлөө халтсан байна. Тэр хүн түүнийг хүчтэй түлхэн нүүрлэн цохиж харах болгондо үзээд атдаг хэмээн хэлжээ. Ollie 26 настай найзынхаа төрсөн өдөрт оролцохоор явж байсан бөгөөд түүний дайралтыг бүх хүч чадлаараа эсэргүүцэхийг хичээсэн ч үйлчлэн хүн түүний гарыг хүзүүнийх нь ард мушхин барьсан байжээ. Түүний энэ талаарх мэдээллийг шанаа дөрөв гаргаж байсан боловч гинэ татгалзсны учрыг бас ойлгоогүй гин. Түүний сайхан үдэш эхнээсээ л бүтэлгүйтэж эхэлсэн ба шивдргийн тоглолтод ч муугаар нөлөөсөн гэж тэрээр үзэж байгаа гин. Уртөст Ollie Locke энэ олон дарамтаас болж хүнд байдалтай байсан ба 3 өдрийн дараанаас халуурч эхэлсэн гин. Холливуудын нэр жүжигчин Ashton Kutcher-ийн шинэ мотоцикл шинэ бүсгүй ихсэн мэдээлэлээр хав болон үргэлжилж байна. Ashton Kutcher шинэ мотоциклын цуглуулгатай болжээ. Мөн тэрээр сайхан бас нэгэн шаргалт бүсгүйтэй завьар зугаалж явсан байна. Demi Moore-с дуулан шуугантай салсан 34 настай Ashton өчигдөр Harley Davidson-ы шинэ мотоциклоо Los Angeles-д унаж олон нийтэд харуулжээ. Дараа нь тэрээр мөн Harley Davidson-ы мотоциклдөө нэгэн эмэгтэй найзтайгаа үдийн хоолонд орсон байна. Тэрээр дөрвөлжин хэдэд цамц болон джинсэн өмд өмсөн байсан ба сохиор гангарсан бүсгүйтэй хоолой идэх зураг нэлээд бухалж дараа нь хамтдаа их чимээ гар хүн нэлээд дахиулсан гэж шүү. Demi Moore болон Ashton нарын илэрч байгаа гэсэн цуярины эсрэг People сэтгүүлчдийн дахин нийлэхгүй хэмээ мэдэгджээ. Учир нь тэд Каббалагийн зөвлөх Яхуда Бергийн 40 насны төрсөн өдөр дээр хамт байсан ба бибидээх л найрсаг харагдаж байсан дээрх цуяраа гаргахад хүргэсэн билээ. Өнөөдрийн хаби мэдээллүүдийг үзэгч та бүхэн хүргэж байна. Хабн Холливуд болон гар сонь сайхан юу та байна. Батэрдэн тэргүүтэй манай Лос Анжелест ажиллаж байгаа залуус өнөөдөр ямар сонирхолтой сайхан мэдээлүүд явуулсан бол энэ гэсэн. Аха. Өнөөдрийн хувьд мөн лейлжид папарацци бидэнд бол илгээсэн байгаа. Энэ удаад үзэгчдийн болон таны сайн танил жүжигчин байх болно гэдгийг хэлмээр байна. Ингээд Лос Анжелес хотод ажиллаж байгаа манай Seven Hub-ийн залуусын илгээсэн папарацци дүрсийг үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Эргээд бүгдрэй Хабн Холливуудаар уулзъя. Монголын анхны бүгд цорын ганц entertainment мэдээллийн хөтөлбөр Seven News одоо дэлхийн entertainment төв Los Angeles-аас папарац мэдээг өөрийн сурвалжлах группээр шуурхаад дамжуулна. Santa Monica эргээс, Austin зүсгэн Malibu-гаас, Downtown LA, Entertainment Single-дэх Staples Center, Nokia Theater, Kodak Theater-удаас. Папарац бод сурвалжлах биш. Мөн байчуудын эдлэн Beverly Hills-эс Seven Hub-ийн залуус папарац сурвалжлах бүрдлээ. Тийм ээ, мэдээж Hollywood. Улаанбаатараас Оюун Түгс Пүрвсүрэн Их Баяр Дусанд орж Los Angeles-аас Steve Roberts Батэрдэн Оюун Дэн
Хабн Холливуудыг дэмжигч DHL. Мэдэн дээр гин тавтай мөрлөнөө Хабн Холливуд эхэлж байна. Лос Анжелес хотоос илгээсэн өнөөдрийн папарацицэн одоо барьсан папарацууд барьсан хүнээр бол жүжигчин Эдди Мерфи байгаа л да. Энэ бол Линедмийн жүжигчин таваас сайн таних бах. Эдди Мерфиг таньдаг яах вэ? Олон сайхан киног нь мэдэн үзэн үзэж байлаа. Тэгэхэд Эдди Мерфи та манай папарац гисхийн уулзсан тех баяр та байна. Миний хувьд. Эдди Мерфигийн тоглосон кинонуудыг дуртах юм бол бас барагдахгүй. Би тэгээд одоо тав хүнд мэдээллийн хамт бас папарацца үзүүлчээд тэгээд араас нь бас хоёул Эдди Мерфигийн тухай сонирхолтой яриануудыг өрнүүлэх болно. Ингээд бүгдээ Лос Анжелес хотоос илгээсэн өнөөдрийн ээлжид папарацциг хүлээн авчицгээе. За бидэнд ирсэн мэдээлэл дагуу West Hollywood-ийн кофе хаав Эдди Мерфи байна. Лос Анжелес хотод ажиллаж байгаа манай Seven Hub-ийн залуус Алдарт Инедмийн жүжигчин Shrek-ийн Donkey мөн Mulan киноны муу шугаар үзэгч та бүхний сайн танилцуулсан жүжигчин Эдди Мерфитэй тарсан байна. Өнөөдөр Эдди Мерфи нэгэн кафегаас кофе аваад гараад явж байгаа бололтой амралтын өдрийнхээ нэг хэсгээс энхүү дурнсан байна. Эдди Мерфи 1982 оны 48 цаг киногоороо алдартай бөгөөд уг кинон тоглож Алтан Бөмбөрцөг наадмын эрэгтэй шилдэг жүжигчнэр шалгарч байсан билээ. Мөн тэрээр киноноос гадна дуулах Авиаста бөгөөд түүний 1990 оны Love's Alright нэртэй альбом байдаг билээ. Мөн Эдди Мерфигийн хувийн амьдралын талаар хүмүүсийн хамгийн сайн мэдэг сенсац бол 2006 онд Spice Girls хамтлагийн X гишүү Mel B-тэй гэрлэж Angel Iris охиноо өөрийнхөө 46 насны төрсөн өдрөөр төрүүлж ирсэн билээ. Гэсэн ч Эдди энэ охиныг өөрийнхөө охин биш хэмээн хэлж Mel B эцэг тогтоох шинжилгээ өгөхөөсөр аргагүй төрснээр Mel B-гийн охин Эдди Мерфиг болох нь тодорхой болж байсан удаатай билээ. Ингээд үргэлжлүүлэн үзэгч та бүхэн Hollywood-ийн хамгийн сенсацтай одуудын нэг жүжигчин Эдди Мерфиг дурнсан папарацциг сонирхон уу? За бидэнд ирсэн мэдээлэл дагуу West Hollywood-ийн кофе хаав Эдди Мерфи байна. Шилэн цагаас харж байна. Hi Eddie, what's up man? Thanks for the smile. Hey Eddie. What do you want to say to Mongolian people? Have you a great day, man? Лос Анжелес хотоос илгээсэн жүжигчин Эдди Мерфиг дүрэнцэн папарацциг та бүхэн төрглээ. Үнэхээр сонирхолтой гоё сайхан папарац боллоо. Ялангуяа тийм ээ. Эдди Мерфигийн нэмсгэл хэл гэдэг бол үнэхээр дэлхийд аяраа алдартай. Бүр одоо хүүхэд байхаасаа эхлэн одоо реклам сурталчилгаанд оролцуулах хүүхдүүдийг шалгаруулхад одоо Эдди Мерфигийн нэмсгэл их таарч тохирч одоо хүмүүст их таалагдаж тийм бүр саян нэмсгэл гэж нэрлэгддэг тийм алдартай нэмсгэл шүү дээ тийм ээ. Бүх шүд нь одоо яг тоосоор харагддаг тийм ээ. Манай юу папарац Бат Эрдэнэ нь бас нэмсгэлс нь баярлаа гэж бас хэлж байсан тийм ээ. Тэгэхээр бас түүний нэмсгэлийг бас манай Бат Эрдэнэ хараад сайхан байсан баха. Саян үнтэй нэмсгэлэг бол Бат Эрдэнэ ойроос арлаа тийм ээ. Бид нар бол дурангаар дамжуулан харлаа. Тэгээд мөн сайн байна уу гэдэг мэдлэгт нь бас толгой дохиж байгаа харагдчихлаа. Ер нь бол хэр баргийн одод нэг тэгээд толгой молгоо дохиод яагаад байхгүй ер нь баг л тоохгүй шүү дээ тий. Харсан ч хараагүй юм шиг ер нь явж байдаг. Энэ бол тэгээд бичигдээгүй хуйлаадаг. За мөн сонирхолтой басны зүйл санагдсан та Монголын үзэгчдэд хандаж юу гэж хэлмээр байна гэдээ асуухт нь Яг юу гэдэг нь бас их сонсогдсон байгаад. Би бас сайн сонсч амжсангүй бас тэгээд ер нь юу хэлсэнийг бас сайн ойлгосонгүй. Тий. Ягаад сонсогдсонгүй гэхээр энэ дээр би бас хувьдаа бодохтой тайлбар хий гэж бодож байна. Ягаад вэ гэхээр ер нь бол одуутаа бол тийм ч их хайхтар ойртойд байж болдоггүй. Ер нь нэлээд холын зай байдаг. Хэдийгээр камерман ингэж ойрхон харагдаж байгаа ч гэсэн энэ бол дурангийнхаа бүхэл боломжоор нь татаж авсан хэрэгээ. Тэгээд Монголын үзэгчдэд юу гэж хандаж хэлмээр байна гэдэг үгийг нь одоо хэлсэн ч гэлээ тэртээ цаана хэлсэн үг бол
яг наан бич байгаа камерт бол ороогүй байхаа гэж би хувьтай бодсон. Тэгээд үүнийгөөс үзэгчд ойлгоорой гэж би бодож байна. За тэгээд үргэлжлүүлэн бид бүхэн жижигчин эдеморфигийн уран бүтээл болон хувийн амьдрал мөн дуучны карьерийн тухай сонирхолтой зарим нэг зүйлсүүдийг би бас дуртай гэж бодлоо. Эдеморфигээс дуулдаг гэдгийг та сайн мэдэх бах тий. Тий, ер нь одоо кинонд дуулсан олон тохиолдол байдаг баха. Ер нь тий би бас дуулдаг шиг санагдаж байна. Ялангуяа 48 цаг үлээ. Энэ кино тий. Энэ кинонд бас дуулж исэн дуулдаг шиг үлээ. Аха. Эдеморфигийн хувьд 48 цаг гэдэг кино бол баг анхных нь кино л да. Анхных нь кино гэж бол хэлж болно. За энэ кино нь болохоор 1982 онд хийгдсэн. Тэгээд 48 цаг гэдэг кинон дээр өөрө тоглохоос гадна бас дуулдаг юм блэ. Тэгээд мөн дуучин Бионсе болон Дженнифер Хадсон нартай хамтдаа Dream Girls гэдэг кино тоглосныг бас манай үзэгчд сайн мэдэх. Та Dream Girls-ыг үзчихсэн үү? Dream Girls би үзэгүй. Тэ үзэгүй ер нь сонсож байсан ер нь их гоё кино байдаг гэж мэднэ олон реклама одоо юу гэдэг үлээд тэ трейлерүүдийг нь харж байсан тийм аха Dream Girls дээр дуучин Бионсе болон Дженнифер Хадсон нар гайхамшигтай холгоо гайхамшигтай болдог тэгээд энд бол Эдди Мерфи жоохон онцгүй эрийн дүрийг л бүтээдэг л дээ гэхдээ бол эдгээр одуудыг бол авч явж байгаа жинхэнэ продюсерлэж чадж байгаа гэсэн дүрийг л бүтээдэг. За тэгээд би бас сонирхолтой түүний уран бүтээлүүдээс нь зарим нэг сонирхолтой зүйлүүдийг дурдъя гэж бодлоо. Тоглосон кинонуудыг нь бол дурдвал мэдээж бол яриад барагдахгүй. А гэхдээ сонирхолтой зарим нэг дурдмаар зүйлүүд нь болохоор Хятадын Мулан гэдэг нэг хүүхэлдэйн кино байдаг те. Та мэдхүү Муланыг. Хятадын Мулан гэж те. Хүүхэлдэйн кино. Тэгээ нэг охин одоо аавынхаа оронд цэрэгт явдаг. Тэ энэ кинон дээр нөө мушу гэдэг нэг хятад луу гардаг үзэгчдэд бас сайн мэдэх байх. Мушугийн дорд Эдди Мерфи дуу оруулсан байдаг. За мөн түүний тоглосон дуу оруулсан зарим нэг алтартай хөглөлтөөс дурсах юм Шрек киноны Илжигний дорд бол дуу оруулсан байдаг тийм ээ. За тэгээд энэ кинотойгоо холбогдуулаа Шрек 2 кинон дээр бас Рики Мартини Living La Vida Loca гэдэг дууг бас дуулж ирсэн юм лээ. Кинон дээрээ тэгээд дуулахтайгаа жүжиглэгтэйгээ холбогдуулаад за мөн жүжиглдэг, дуулдаг, хөгжимддэг, бас найруулдаг гэж бас л урлагийн олон талын авьяастай залуу тийм ээ. Эдди Мерфи бол сайхан залуучуудын нэг гэж би өвдө боддөг юм. Би бол Эдди Мерфи их дуртай. Тийм, би ер нь дэлхийд яраа тийм ээ. Би ч гэсэн гин кино та олон тоолсон киног мэднэ. Тийм, дуртай бас тийм үзэх дуртай. За тэгээд бас дуучныхын хувьд бас цааш нь ярих юм бол 1990 онд Love's All Right гэдэг нэртэй өөрийнхөө бие даасан альбом гаргаж ирсэн байл. Тэгээд энэ альбомд нь бас нэг онцлогтой зүйл байсан юу вэ гэхээр алдарт дуучин Майкл Джексонтэй хамтдаа нэг дуу дуулж ирсэн юм байл. Энэ дууныхаа нэрийг хэлэхэд хэцүү. WhatsApp Бүтүү л тэ WhatsApp битүүч л нэг тийм WhatsApp видео гэж байгаа юм шиг сонсогддог нэг тийм сонин нэртэй л дуу юм бэлээ. Тэгээд ийм энэ дуу нь болохоор 1990 оны Love's All Right гэдэг альбом багцсан. За бас түүний хувийн амьдрал нь гэх юм бол ерөнхийдөө нэлээд адраматай л да. Мелбигийн хувийн амьдрал нь маш их олон их нэр солисон. За би энэ тухай сайн мэдэхгүй чи сонин сайхан байвал над ярьж өгөл дээ. Аха. Spice Girls гэж хамтлагийг үл та мэдэн тийм ээ? Тийм мэдээ хаа. Тий. Spice Girls хамтлагийн ганц одоо хар харстай гишүүн Melby гэдэг одоо манай хабарас гарч ил байдаг да сайхан дахин хүүхдтэй болсон гэдэг те мэдээлэлүүд нь гарч идэг. Melby-гийн нэг охиных нь эцэг гэхдээ юм бэлээ. А гэхдээ бүр энэ бол батлагдсан гэгдэг ч яг нь бол батлагдсан. А яаж батлагдсан бэ гэхээр Eddie Murphy бол Melby-гийн охины эцэг гэдгийг өөрөө ерөөсөө хүлэн зөвшөөрөхгүй байсан л да. А гэтэл яасан бэ гэхээр Melby батлахын тулд бүр DNA шинжилгээ өгж байж албый ёсоор Eddie Murphy бол одоо тэр охиных нь нэр бол Angel Iris гэж байгаа юм л да. Хиний Эдди Мерфигийн 46 насныхын төрсөн өдрийнх нь одоо өдөрт нь давхцаж төрсөн охин юм бэлээ. Бас янз янзын л ингээд давхцсан баярч болсон юм уу, гүнэгч болсон юм уу? Бас миний охин гэдгээ хүлэн зөвшөөрөхгүй эсэнийг бодоход бас яг давхар баяраас бол болоогүй аль дээ. Тэгээ яг төрсөн өдөрт нь тэр охин төрсөн бол таарч байна тийм. 46 насныхын төрсөн өдөр тэр охин төрсөн аахгүй. Тэгээд өөрөө ерөөсөө хүлэн зөвшөөрөхгүй байсан Melby тэгээ DNA тест өгчөөж энэ нь бол энэ манай энэ охин болвол Эдди Мерфигийн охин гэдгийг хүлэн зөвшөөрсөн. Тэгээд одоохондоо ер нь бол энэ охиндоо Эдди Мерфигийн тэтгэмж авдаг хэсэг нь бол яг сайн би мэдгүй байна. А тэгээд ямартай ч Melby бол одоо өөрөө нөхөртэй болсон сайхан бас хүүхдтэй болсон. Ингээд хувийн тус тусынхаа амьдралыг хөөгд явж байгаа хүмүүс блэ гэж. Тэгээд дуучин жүжигчин найруулагч Эдди одоо өөр бас юу вэ хөгжимчин Эдди Мерфигийн хувьд бол дурдуурчтай зүйлүүд маш олон байла. Эдгээр зүйлүүдийг дурдна гэвэл өнөөдөр манай мэдээний цаг маань хөрөлцөхгүй байх. Ингээд хоёлаа дараагийнхаа болонд орох уу? Тэгээд манай хөтөлбөр 7 cent булангаар үргэлжлэнэ. Манай өнөөдрийн 7 cent булангаар та бүхэн Английн хатан хааны 60 жилийн ам баяр өндөрлөө.
Америкийн түүхийн албагдлалтай эдсүүлс үнд хүрдэг ажээ. Эдгээр болон бусад мэдээллийг манай Seven Cent болонгаас бүгэн авч сонирхорой. Мэдэн дээргийн татамарлнаа. Манай Seven Cent болон эхэлж байна. Манай Seven Cent болонгаар та бүхэнд бизнес дэдийн эргэн тойронд болж байгаа сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэндээ тогтмол хүргэхийг хичээдэг. Дөрвөн манаг үргэлжилсэн Английн хатан хааны ойн барийн үйл ажиллагаа өндөрлөж байна. Энэ мэдээллээр манай Seven Cent болон эхэлж байна. Английн хатан хаан 2-р Элизабетийн хаан ширээний заларсны 60 жилийн ойн баяр өндөрлөлөө. Баярын сүүлчийн өдөр мэгмэр гарагт 2-р Элизабет Лондон хотын ариун Паулийн сүмд буйны мөргөл үлдэх ёстой боллоо. Энэ ёслолын арга хэмжээний дараа Бухингемийн ордны дээгүүр улаан сум нэртэй сөрөг сонгоцнуудын парад нислэг болж өнгөрчээ. Хатан хааны эр нөхөр 90 настай Эдинбург энэ үеэр өвчин тусд эмнэлэг тэмцэснээс тус арга хэмжээнд оролцож чадсангүй. Түүний бие сайжирч байгаа тухай эмч нарч мэдээлж байна. Тус ариун Паулийн сүмд мөргөл үлдэж Английн цэргийн нисэх хүчний улаан сум парадд оролцсон 2-р Элизабет үг хэлжээ. Манай улсын олон иргэд тэдний гэр бүл найз нөхөд хөршүүдтэйгээ энэ баярыг хамтдаа тэмдэглэсэндээ сэтгэл их баярлан догдолж байна. Энэ баярыг зохион байгуулсан оролцсон бүх хүмүүст өөрийнхөө нэрийн өмнөөс болон хань хунтайц Филиппийн нэрийн өмнөөс талархал илэрхийлье гэжээ. Дөрвөн өдөр үргэлжилсэн Английн хатан хааны 60 жилийн ойн баярын үйл ажиллагаанд англичууд идэвхтэй баяр хөөртэй оролцлоо. Хамгийн сүүлийн үед явуулсан судалгаагаар Английн иргэдийн 80% нь 2-р Элизабет болон түүний үр хүүхэд төрийн тэргүүнээр байх ёстой гэж үздэг гинэ. Манай Seven Cent болонг сонгон үзэж байгаа үзэгчдэд баярлалаа. Манай дараагийн мэдээлэл өнгөрсөн сард үнэт ард зарагдсан Америкийн түүхийн албагдлалтай эдсүүлс. Энэ мэдээллээр манай Seven Cent болон үргэлжилж байна. Америк нэгдсэн улсын түүхийн албагдлалтай олон эдсүүлс өнгөрсөн сар үнэт хүрч зарагдсан нь Америкчууд түүхээ ихэд хүндэлдэг эх оромж хүмүүс болох нь харагдж байна. Ялангуяа тэр нэгэн цагт хойд өмнөдийн хооронд болсон иргэний дайны түүхтэй холбоотой эдсүүлс их үнэт хүрдэг боллоо. Өнгөрсөн 4-р сард Америкийн анхны гэгдэх USS Constitution 70-д усан онгоцон дээр олон жил мандуулж явсан 12 ширхэг Америкийн нэгдсэн улсын төрийн далбайг зарсан гинэ. Хамгийн үнэтэй 158 мянган долларын үн хүрд зарагдсан 31 ширхэг 5 хушуутай 4.5 метрийн хэмжээтэй далбайг 1851 онд ашиглаж байсан гинэ. Харин 1846 оны 28 ширхэг 5 хушуутай төрийн далбай 134.5 мянган доллар хүрд зарагдсан бол бүр 1816 оны 19 ширхэг 5 хушуутай төрийн далбай 110 мянган долларын үн хүрч зарагдсан байна. Харин энэ сарын 22-нд Нью-Йорк хотод Кристи дуудлага худалдаагаар Америкийн анхны ерөнхийлөгч Жорж Вашингтоны ашиглаж байсан үндсэн хуулийн номыг зарах гинэ. Савхин хавцтай 93 хуудастай энэ үндсэн хуулийн хэвлэмэл их цөөн хуваар хэвлэгдсэн байсан бөгөөд уг номонд Жорж Вашингтоны гарын үсэг зарим нэг тэмдэглэлч байдаг гинэ. Бас энэ сарын 19-нд Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Авраам Линкольны гар хүчмэлүүдийг 200-аас 300 мянган доллараар үнэлэн дуудлага худалдаагаар зарах гэж байна. Энэ бол цагаатхлын тухай хуулинд оруулах зарим өөрчлөлтүүдэд гараараа бичсэн тэмдэглэл гар бичмэл гинэ. Саяхан нэгэн Америк сэтгүүлч лабрадорын хоолойд амарч яваад нэгэн алтан гидроцикл буюу усны мотоциклда таарч зургийг авах гэж нэлээн хөөцөлдсөн тухайгаа өөрийн сайтаа тавьсныг та бүхэндээ сонирхуулж байна. Энэ бол супер яхт Tenders and Toys компани бүтээл Sea-Doo 260 мөн болохыг таньжээ. Улмаар энэ алтан усны мотоциклыг Venom Design компани урчууд тус компани захиалгаар ингэж алтдсан болохыг ч тогтоожээ. Зөвхөн алттайч зогсоогүй. Гадны корпусын зарим мэдэнгийг карбон материалаар хийж, суудлыг нь матрин арьсаар хийсэн ажээ.
Хурдны энэ Aquabag C2 260 1.5 литрийн бензин хөдөлгөөртэй хөргөлтийн хаалттай системтэйгээс усанд шумбах үед саадгүй ажилдаг. Хамгийн орчин үеийн электроникаар тоноглогдсон гинэ. Дээд хурд 113 км/цаг. Хэрв та үнийг сонирхож байвал Vinon Design-ы албан ёсны сайтаар ороод үзээрэй. Захиалагч авна гэж байдаг шүү. Бидний бэлтгэсэн 7 Cent бланк хүлээж авчдсан үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар 7 Spy болонгаар эргэж уулзъя.